Өндірдіқт не айуын сана хүгжін дэвшэ жихойсын өршудығы тэгін хэрээрэ ца хүгдца тэвролдан орын зайсы түхүйн хэ згааргүйгээс асархмэ тэйлэг олчо бусту түгээх гар цэг бий болгажа. Эдэндээс ёртан цэг тольдан гарж байна. Эдэндээс амжилтан түргаагүн нүү цэг нээж олж авсан. Азин цэжин тамгалагцэн их орнийвэн хадуун цэг энд боцолж. Алтару нэгж үл болох далай хүхан эндээ сундаран. Өнгөрсөн одоэрэй дүйн түүхийг мэдвэ чилцэн. Монгол улс нь интернетийн сүлжээнд тэртээ 1994 оноос эхэлж холбогдсон түүхтэй. Анх 1996 онд интернет хэрэглэгчийн тоо Монголд ердөө 500 гаруйхан байсан бол үүнээс хойш тасралтгүй өссөөр өнөөдөр хүн амын 40% интернетийг тогтмол хэрэглэж байна. Өнгөрсөн хугацаанд интернет хэрэглэгчид өдөр тутмын мэдээлэл болон улс орон даяар болж өнгөрсөн гадаад дотоодын сонин хачин бүхэл мэдээллийг вебсайтуудаас л авч байсан нь Монгол цахим сэтгүүл зүй үүсэх гол нөхцөл болж чаджээ. 1996 онд Монгол улс анхны 10 компьютер холбогдсон сүлжээ бий болгож интернет гэдэг орчныг анх удаа бий болгосон тэр цагаас хойш сэтгүүл зүйч гэсэн шинэ өнгөрөхөд бий болж эхэлсэн. Энд хамгийн үүрэгтэй оролцсон гэдэг мэдээллийн хэрэгслийн нэг бол оллоо сайт юм а гэж хэлмээр байна. За оллоо цаг хэмээн цахим хуудсыг 2004 оны үед анх санаачилж дөрвөн нөхрийн хамт үүсгэсэн юм а. Тэгээ энэ дөрвөн нөхөр маань өнөөдөр бас ажил төрлөө хийгээд сайн явцгааж байна. Биднийг анх цахим хуудс нээж явах үед Монгол улсад өдөр тутам үйл ажиллагаа явуулдаг цахим хуудс үндсэндээ байсангүй. Тэгэхээр бидний хувьд бол хамгийн ихний зорилго өдөр бүр тантай хамт гэдэг юм өрөө дэвшүүлээд за үүндээ хүрэхийн тулд мэрэгжлийн баг үүсгээд ингээд цахим сэтгүүл зүйд хөл тавьж ажиллаж байсан тэр үеийг өнөөдөр дурсаж санахад их таатай байна. Цахим мэдээллийн хэрэгсэл гэдэг юм ойлголт огт байгаагүй цаг үед анхдагч нь болж сахиур хагалж шам татж Монголын сэтгүүл зүйд цахим сэтгүүл зүйн хэмжээсэн чиг урсгалыг бий болоход ихээхэн үр хөст гсэн мэдээллийн хэрэгсэл бол оллоо сайт юм аа. Цахим мэдээллийн хэрэгсэл нь хүн бүрд нээлттэй, ил тод, иргэд олон нийт өөрийн үзэл бодлыг тусгаж өгөх давуу талтайгаас гадна түүний онцлог нь бүх уламжлалт сэтгүүл зүйг техник технологийн хөгжил тулгуурлан нэмгэн дэлгэцэнд багтааж байгаа явдал юм. Мэдээллийн технологи өдрөр тусам улам бүр хөгжиж байгаа нь сэтгүүл зүйн салбарын хурдтай салшгүй холбоотой бөгөөд эдгээрээс хамгийн анхдагч вебсайт нь өдгөө 10 насны ойн баяраа тэмдэглэх гэж байгаа оллоо цаг эмэн сайт юм. Өнгөрсөн одоорийн дүйн түүхийг мэдвэ чилцэн. Тэгэд за сайт яг боллоо. Өөрчилж нэрээ өөрчлөё. Ямар юм баасан дээр бай. Монгол нэр хийя. Монгол нэртэй сайт хийг гэд. Тэгээ ямар нэр байх вэ? Баахан самбар дээр бид нар бичээд. Тэгээ баахан нэр байсан л та. Тэгэд хүмүүс нэг тэгж ярьдаг шүү дээ. Ингээд нэг зүудэндээ ингээд том юм бодож олсон мэс ингээд яриад байдаг шүү дээ. Тэгээд бид нэр ингээд самбар дээр байх нэр бичсэн. Тэгээд би нэг унтчихсэн чинь яг одоогийн тэр оллогийн лого орж ирсэн байхгүй. Тэгээд би маргааш нь хурж ирээ. За энэ сайта оллоо гэд нэрлэе. Ингээд логог нь ингээд хийчихье. Гэл нөгөө дүүлдэ хэлсэн. Нөгөө дүүл за тгий яшиг олон талаар нэр бодож ирсэн бас гэдэг. Тэгэл оллоо болсон. Оллоо вебсайт анх 2004 онд үл вебсайт хэлбэрээр үүссэн байдгийг. Тэгээд 2005 оны 4 сарын 23-нд би гүц захиралтаар гэрээж очиж ирсэн. За ингээд очиход үл вебсайт хэлбэртэй байжгаад тэгээд 5 хоногийн 4 сартаа багтаад бид нар хязгаарлалтанд хариуцлага компани болгож нөл өөрчилсөн байж байгаа. Ингээд компани хэлбэр шилжээд албан ёсоор үйл ажиллагаа яваад улсын татварын албанд бол бүртгүүлээд за ингээд үйл ажиллагаа эхэлсэн байдаг. Өнгөрсөн одоорийн дүйн түүхийг мэдвэ чилцэн. Мэдээлэл холбооны технологи асар эрчимтэй хөгжиж, интернет хэрэглэгчдийн тоо өсөн нэмэгдэж байгаа энэ цаг үеийн эхлэл хуудсыг нээхээр Оллоо компани 2004 оны 5 дугаар сард өдөр тутмын мэдээллийн www.ollo.cg-ийн портал сайтын түүхийг анх эхлүүлсэн билээ.
2004 оны үед бол одоогийн шиг ийм хүн хүч баг бас байсангүй, өөрсдийнх нь итгэц зүтгэлээр нэлээ их одоо хөдөлмөрлөж байж бас олон түмэндээ хүрсэн. За өнөөдөр ингээд анх вебсайт маань 2004 онд үүсч 5 онд компани болсон гэсэн. Тэгэхээр 4 онд анх вебсайт үүсснээс хойш өнөөдөр 10 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулсан байна. А яг өнөөдрийн Монголын нийгэмд үүсэж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа вебсайтуудаас 10 жил тасралтгүйгээр үйл ажиллагаа явуулсан вебсайтууд бий бол дондоо олоогоос өргөн нэрлэж чадахгүй. Оллоо вебсайт нь мэдээ мэдээллийн 30 орчим салбарын 200 гаруй мэдээллийн төрлүүдийг багтаасан мэдээллийн сантай. Монголчуудын оюуны хэрэгцээ шаардлагыг хангахуйц өргөн хүрээг хамарсан сайт болон хөгжиж ирлээ. Одоогоор тус сайтад давхарцсан тоогоор өдөр бүр 150 гаруй мянган хэрэглэгч тогтмол хандаж хэрэгтэй мэдээллийг авдаг болсон бөгөөд нийт уншигчдийн 20 орчим хувийг гадаадд байгаа монголчууд эзлэж байгаа юм. 3 сая орчим тоон мэдээллийг хадгалж Монголын одоо хамгийн эртний түүхтэй бөгөөд мөн хамгийн их мэдээлэлтэй сайт болон хувирах хүртлээр бид ажилласан байна. Ингэж тал бүртээ удирдлагын төвчинч болон гүйцэтгэх ажлын төвчинч болон эдгээр бүгд дорвод хичээж ажилласны үрд бол үрдүнд бол олон сайтыг маань мэдхгүй юм бол байхгүй болсон. Монголдоо ч вэ, дэлхийд дахинд ч вэ, ерөөсө мэдхгүй байха байж гэлээ. Энэ хандлтын тоо өдрөөс өдөрт өснө нэмэгдэж байгаа нь тэдний ажлын эрч хүчийг улам бүр хурцлж амжилт бүтээлийн дээдийг дагуулсаар өдгөө тус хамт олон 10 жилийн ардаа аргачээ. Одоогоор тус сайтын хамт олон өдөрт 80-100 мэдээ мэдээллийг өөрийн сайтанд байршуулж тогтмол 40-50 мянган хэрэглэгчийг мэдээ мэдээллээр хангаж цахим сэтгүүл зүйн салбарт өөрсдийн хувь нэмрийг оруулсаар байна. Ер нь анх 5 онд очиход бол оллоо мань өөрөө яг үндсэн ажилчид гэх юм бол нэг оператор, нэг сэтгүүлч. Тэгээд яг анх сайтыг үүсгэн байгуулсан инкубатор, инкубатор Тамир гэдэг дөрвөн хүн бол ерөөдөө нэг нь удирдлага хангаад, нэг нь сервертэй админ талаа барьж яваад, нөгөөх нь гадаад харилцаагаа барьж явдаг ийм зохион байгуулалттай байсан. Үндсэндээ нэг 5-6 хүнтэй л байсан гэсэн үг. За ингээд хээхээ босны дараа бол бид нэр ямар зорилт, эхний хэлжинд ямар зорилт тавьсан бэ гэх юм бол ер нь яг үндсэн хэвлэл мэдээлэл гэдэг журмаар нь чиглэлд оруулъя. Зөвхөн сонирхогч мэрэгжлийн төвшөнд оруулъя гэдэг зорилт тавиад энийгээ хэрэгжүүлэхэд бол тодорхой хэмжээний одоо ажлын байраа өөр томсож үнийхээ дагуу 5-6 байрны оронтой сэтгүүлчтэй хэд хэдэн бас гэрээц түүлчтэй яг үндсэн оронтооны программист одоо сервер хэрэгцээ админ их мэд ажилчлал авсан. Оллоо сайт нь 2007 оны 9-р сард хөрөнгийн зах зээл дээр хувьцаагаа амжилттай арилжин хэвлэл мэдээллийн салбартаа тэр дундаа вебсайтууд дундаас хамгийн анхны сорын ганц олон нийтэд нээлттэй хувьцаат компани болсон явдал нь энэ хамт олны хичээл зүтгэл бүх зүйлд анхдагч байдгийн илэрхийлэл юм аа. Оллоо хувьцаат компани өнөөдрийн байдлаар 500-аад хувьцаа эзэмшигчтэй ба энэ олон хувьцаа эзэмшигчдийн компани гэсэн сэтгэлийн үр дүнд өнөөдөр амжилттай ажиллаж байна. Зөвхөн төвшөнд одоо манай анхны хөрөнгөөрүүлэгч одоогийн түүхэн дарга Бүүбаатар одоо бид нар ярьж байгаад хувьцаат компани болох ёо. Энэ оллоогийн хувийг ганц хүн эзэмшиж ингээд байх нь бол буруу байна. Ингээд хэвлэл мэдээлэл дэлхийн тахны жишгийг одоо харахад нэг хүн биш нэлээд хэдэн хүн болж бол олон нийт дээр энэ хувийг эзэмших, хэвлэл мэдээллийн хувийг эзэмшчих юм бол хүн бүхэн энэ сайтын төлөө анхаарал тавих юм аа. За тэр хувьцаат компани болснаас хойш бол олон хувьцаа эзэмшигч нар маань Оллоо компанийг дэмжиж хувьцаанаас нь худалдаж авч хамтран ажилласан. Монголын зах зээлд хувьцаа гарган арилжаалж олон нийтэд нээлттэй хувьцаат компани болсон бидний бас нэгэн амжилт юм. Бид бүхэн одоо 500 гаруй хувьцаа эзэмшигчтэй жил болгон ноогдл ашиг тараадаг ийм том гэр бүл болсон байна.
Өнгөрсөн дайрын түүхийг мэдвэжилсэн. Олдоо бол нэг үе хүн болгоны өглөө болгон ханддаг сорын гад сайт байсан. Өнөөдөр бол мэдээж маш олон сайт ажиллаж байна. Маш олон цахим мэдээний хэрэгсэл үйл ажиллагаа явуулж байгаа. Гэхдээ энэ бүхний анхдагчийн анхдагч нь байсан учраас олдоо сайтд Монголын сэтгүүлч хэвлэл Монголын сэтгүүлчүүд анхдагчийн шам мөрийг татсан мэдээний хэрэгслийн нэг гэсэн юм баталгаа олгосон байдаг юм аа. Монголын сэтгүүлчдийн хэвлэлээс Монголын анхдагч гэсэн нэм байгууллагыг шалгаруулсан. Энд болохоор манай олдоо сайт нь болохоор Монголын хэвлэл мэдээллийн цахим хэрэгсэл муу юм а гэдгийг баталсан тийм батламжийг өнгөрсөн оны 11 сарын 11-нд бидэнд гардуул өгсөн байгаа. Энэ бол бидний анхдагч юм а гэдгийг баталсан тийм батламж. Бид бүхэн энүүгээрээ бахархаж байгаа. Олдоо компани нь үйл ажиллагаагаа явуулах хугацаанд веб програмчлал, онлайн зар сурталчилгаа үйлчилгээгээр өөрийн гэсэн байр суурийг бий болгосон төдийгүй Монгол улсын тэргүүлэх портал вебсайт болж чаджээ. Ийхүү 2012 онд Монголын сэтгүүлчдийн эвлэлээс Монголын үндэсний сэтгүүл зүйн түүхэнд анхны цахим мэдээллийн вебсайт хэмээх батламжийг гардуулж өгсөн билээ. Өнгөрөгч 10 жилийн хугацаанд Оллоо сайтын хамт олон нь 2006 оны мэдээллийн технологийн шилдэг брэнд, 2007 оны топ брэнд, 2009 оны боловсролыг дэмжигч сайт, 2004-2006 онд Монголын үндэсний худалдаа хажуулдрын танхимын оюуны өмчийн газраас олон нийтийн онлайн брэнд, 2004-2006 онд мэдээллийн технологийн шилдэг брэнд, 2011 онд Бүүм 2011 интернет сэтгүүл зүүн оны шилдэг, 2008-2012 онд Гранд Экспо үндэсний бизнес фестивалийн топ мэдээллийн сайт, 2010 оны шилдэг вебсайт, 2013 оны шилдэг хэвлэл мэдээллийн байгууллагаар тус тус шалгарч байсан нь Оллоо цэгмийн сайтын хамт олонны хичээл зүтгэл нөрийн хөдөлмөрийн үр шимээр бий болсон явдал байлаа. Бид эхний ээлжинд бол яг энтэй уялдаад өдөр бүр тантай хамт гэдэг үрээгээр ажиллаж байсан. Энэ маань өдөр болгон мэдээгээ цаг тутам мэдээгээ шинчилж дандаа шин сургам мэдээллээр хэрэгжүүлэгчдийг хангах юм зэрэгтэй байсан бол бид 6 оноос эхлээд өдөр бүр дэлхий дээр хэрэгдэг үрээтэй болж явсан. Оллоо цэгмийн сайтаас та өдөр бүр шин сургалт мэдээллийг олж авахаас гадна Оллоо телевизийг үзэх боломжтой. Тус сайтын хамт олон нь зөвхөн сайтаа хөгжүүлээд зогсохгүй, эрч хүчтэй шин залуу хамт олонны хөтөлбөрөөр бүтсэн Оллоо GPS болон LCD, LED зурагтыг өөрийн нэрийн бараа болгон монголчуудынхаа хэрэгцээ шаардлагыг хангаж чадсан төдийгүй англи хэлний онлайн сургалтыг Монголд анх удаа өөрийн сайтаар дамжуулан явуулж байгаа нь тус хамт олонны бас нэгэн бахархал болсон билээ. Оллоо хувьцат компани үүсгэн байгуулагдаад 10 жилийн хугацааг үдсэн байна. Энэ хугацаанд бид мэдээллийг тасралтгүйгээр уншигч түмэндээ хүргэсэн бидний гол бахархам амжилт байна. Оллоо хувьцат компани энэ 10 жилийн хугацаанд газар зүйн байршил тогтоогч GPS төхөөрөмж болон Монгол хүний оюуны хэрэгцээ шаардлагат нийцсэн Оллоо LCD LED 3D зурагтыг мөн үйлдвэрлэн гаргасан байна. Бид нэр ядал энэ үйл ажиллагаагаар мэдээлэл технологийн салбар тий Оллоо гэдэг нэрийг брэнд болгож чадсан ч гэсэн энэ бүтэн 10 жилийн хугацаанд Монголын түүхийн сүүлийн 10 жилийн мэдээллийн архив үүсгэж багтаасан гэж байгаа юм. Энэ бол бидний хүсэл үйлч ашгүй том капитал. Бид мэдээллийн 900-д амьдарч байна. Хүн төрөлхтний түүхэнд олон арван гайхалтай сууд бүтээлүүд шинжлэх ухааны ололт амжилт нээлтүүд өдрөөс өдөрт төрөн гарсаар байна. Үүний дотроос хамгийн түргэн шуурхай илүү олон зүйлсийг багтааж чаддаг нь дэлхийн даяар мянган мянган сүлжээг үүсгээд буй интернетийн сүлжээ юм. Хүмүүс бид мэдээллийн сайтуудаас өдөр тутмынхаа өрн дорны зурхайгаас эхлүүлээд гадаад дотоод болон бүхэл мэдээллийг авчдаг болсон нь интернетийн аж тус юм. Дэрж байтугай нийгэм, соёл урлаг, спорт, улс төр, эдийн засаг, уулуурхай, боловсрол, эрүүл мэнд гэдэг олон төрлийн мэдээлэл, статистикийн тоо баримт, зураг дүрс бичлэгүүдийг бид зөвхөн сайтаас л олж үзэх боломжтой. Өдөр ирэх бүр техник технологийн өсөнгүй хөгжил биднийг улам бүр дээш тэмүүлэхэд уран зориг өгсөөр байгаа нь ирээдүйдээ илүү ихийг хийж бүтээх чин эрмэлзэл, агуу их хүсэл мөрөөдлийг төрүүлсээр байгааг Оллоо сайтын хамт олонны зүгээс илэрхийлж байна.
Оллоо сайтын хамт олон цаашид Оллоо цэгмийн сайтыг Монгол улсын онлайн хувилбар болгохын төлөө ажиллах ба интернет хэрэглэгчдийн оюуны төдийгүй ахуйн хэрэглээг хангаж аль болох өргөн хүрээг хамрахыг зорин ажиллаж байна. Инснээр хэрэглэгчд мэдээллийн баялаг сан, агуулгын өргөн хүрээ, цогц үйлчилгээг Оллоо сайтаас мэдрэх болно. Оллоо цэгмийн нь Монголын интернетийн хамгийн том мэдээллийн сан. Монголчуудын сүүлийн 10 жилийн түүх тэр чигтээ багтдаг учраас Оллоо цэгмийнд хүн бүхэн зочлох дур тавиад байна. Хэрэглэгчд мэдээллийг түргэн шуурхай, үнэн бодитой хүрэхийг эрмэлздэг тус хамт олон өдгөө 10 жилийн тэмдэглэх түүхэн цаг үетэй ойртож ирээд байна. Монголын хамгийн анхны өдөр тутмын цахим мэдээллийн сайт гэх тодорхойлолтой энэ хамт олон Монголын тэргүүлэх сайтын тоонд зөв ёсоор багтаж чадсан бөгөөд Монголын мянган мянган хэрэглэгчдийн сэтгэл өөрийн нэрийг дурсгаж чадсан төдийгүй өнөөдөр Оллоо цэгмэнийг мэдэхгүй хүн гэж бараг үгүй. Тиймээс тус хамт олон цаашдаж тэргүүлэх байр сууриа алдалгүй анхдагч байна гэдгээ итгэл дүүрэн хэлж байгаа нь үүнтэй холбоотой юм. Өнгөрсөн одоо ирээдүйн түүхийг бид бичилцэн сайхан бүхнийг Оллоо цэгмэнээс. Өнөөдөр Оллоо сайтын хамт олон маань 10 жилийн хагаад тэмдэглэж байна. 10 жил гэдэг бол нэг талаас маш богино хугацаа боловч нөгөө талдаа их баялаг дүүхтэй ийм онжилуудын ялангуяа бүтээлж шинийг сэтгэж анхдагч болж байгаа хамт олон нь бол дуусах түүх ариунтай ийм хугацаа байдаг. Тэгэл 10 жилийн хугацаанд захим сэтгүүл зүг хөгжүүлэхийн төлөө цаг нар хуваажилж ирсэн Оллоо сайтын хамт олон доо 10 жилийн турш мэдээллийн үйл дундаас хэрэгтэй мэдээллийг олж авахын тулд Оллоо сайтын онцлон хэрэглэгч нь болж ирсэн нийт хүмүүстээ 10 жилийн маань баярын мэндийг хүргэе. Өдөр бүр тантай хамт маань одоо орон даяар дэлхийд даяар гэдэг юм өрөөгөө солигдсон. Цаашид бол бид нэр таны мэдхүн гэгэрүүлэх чиглэлдээ илүү ажиллах учраас хүн болгонд ухаарал нэмсэн мэдээллийг шуурхан хүргэсэн цахим орчиндөө өндөр байр суурьтай Оллоо ажиллах болно гэдэгт би итгэлтэй байна. Ингээд та бүхэнд аз жаргал сайн сайхны хүсэн өрөө уншигч түмэн мэлмийн дандаа тунгалаг байх болтугай. Яг өнөөдрийн онлын нийгэмд үйлч байгаа үйл ажиллагаа явуулсан вебсайтуудаас 10 жил тасралтгүйгээр үйл ажиллагаа явуулсан вебсайтууд бид донд бол Оллоос өөрөөр нэрлэж чадахгүй байна. Тэгэхээр энэ сайхан амжилт, энэ сайхан нэрүүдэд сайн улам их хатгалж явж ахыг хүсээд 10 жилийн баяр мэд хүргэе. 21-р зуун бол хил мэдээллийн тэр дундаа цахим мэдээллийн 900 юм. Энэ 900-д бид танд мэдээ мэдээллээр тэргүүлэгч байж шин содон зүйлүүдээр тантай хамт байх болно. Энэ олон ажлыг мэдээсэн хамт олон найз нөхөд та бүхэндээ бас 10 жилийн баярын мэндийг хүргэж байгаа гэх баяртай байна. Оллоо юм сайтынхаа нийт хамт олонд 10 сарынхаа мэнд төрөө. Тэгээ та бүхэнд улам их одоо ажлын амжилт хүсэж Монголын одоо Яхов ком шиг хамгийн том портал сайт болоорой гэж хүсье. Хил мэдээлэл тэр дундаа цахим сэтгүүл зүүн анхдагч болох Оллоо цэгмийн сайт маань энэ жил 10 жилийн ойтойгоо золгож байна. Би Оллоо хувьцаат компанид нэгтлэн бодогчоор ажиллаад 8 дахь жилийнхаа нүрийг үзэж байна. Ингээд үе үеийн Оллоогоор өвлөн ажиллаж байсан нийт хамт олондоо эрхэм хүндэт хувьцаа эзэмшигчдтэй Оллоо вэбсайтын 10 жилийн өн баярын мэндийг хүргэе. Сургуулаа төгсөөд Оллоо цэгмийн сайтаас ажлынхаа гараг эхлүүлж байсан. Одоо Оллоо цэгмийн сайтад ажиллаад 3 дахь жилийнхаа нүрийг үзэж байгаа. Манай хамт олон бол дандаа залуу сэтгүүлчд ажилладаг. Тэр ч удаараа мэдээллийн цар хүрээ бусад сайтуудаас ялгарах онцлог маань давуу байж чаддаг. Ингээд нийт хамт ажиллаж байгаа хамт олон болон бидний дэмжиж ажилладаг удирдлагуудаа Оллоо цэгмийн сайтын 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Оллоо сайт бол анхдагч, цаашдаа ч гэсэн анхдагч байхыг бид тэмүүлэх болно. Монголын сэтгүүл зүй та бүхэнд танай хамт олон Оллоо сайтад бас үргэлж баярлаж талархаж явдаг гэдгийг ялдам гэлий. Яагаад гэвэл та бүхэн анхдагч байж чадсан, та бүхэн шилдэг нь байж чадсан, чадж байгаа учраас цааш чадна гэдэг. Гэдгийг одоо ажид үзсээр батлан харуулж байгаа учраас Монголын нийт сэтгүүлчдийн өмнөөс, Монголын сэтгүүл зүйн нэрийн өмнөөс та бүхэнд баяр талархлаа төвшүүлж улам их амжилт, сайн сайхан бүхний хүсэн өрөөё. Ингээд Оллоогоор овуулсан үе үеийн ажилчид болон харилцагч байгууллагуудаа Оллоо вэбсайт үүсгэн байгуулагдсны 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Олчлоо, олчлоо. Оллоогоос олоод татаа дуусчлаа. Тий. Үе. За, эргээ холбогдъё. За. I've been talking to the wall and it's been answering me. Oh darling, how I miss you.
just a mere shadow of my former selfishness. I crave the cellular. Ух ты, ты! Олсо гарсан! Олсо гарсан! Аа, чичээ байсан гарсан. Биш. Олсо. Өдөр бүр тантай хамт. Өндөрлөгтний оюун санаа хөгжин дэвшиж хувьсэн өөрчлөгдөхийн хэрээр цаг хугацаа тайвралдан уран зайсийн төхөнхөд згааргүйгээс асрах мэдээллийг олж бусдад түгээх гарт цэг бий болгожээ. Эдэндээс ертөнц цэг толдин гарж байна. Эдэндээс амжилтанд хүрэх агуун нууцыг нээж олж авсан. Азийн цэжин томлогдсон их орныг нь хадуун цэгэнд буцалж, алтар үнэлж үл болох далайх ухаан эндээс сундарна. Өнгөрсөн одоо ирээдүйн түүхийг бид бичилцэн.